За ойл үйгшүнтэй санал нэг байна. Ер нь бол дэлхийн худалдааны байгууллагад элссэнээр Монголд яг ямар үр ашиг үрдүн гарсан бэ гэдэг дээр бол би одоо яг үндэ хэлэхэд сайд ажлыг 5 сар болоход энийг асуугаад хариулт өгөх нь тодорхой хариулт надад өгөөгүй. Тийм учраас дэлхийн худалдааны байгууллагад элссэнийхээ хувьд бид нар тарифын болон тарифын бус зохицуултыг нь мөрдөж дагаж мөрдөж явснаас биш. Бид нар өөрсдийнх нь дотоодын үйлдвэрлэл болон дотоодын худалдааг хамгаалах талаар нэг ч хууль эрх зүйн орчныг шинжилж чадаагүй үдийг хүсэе. Энэ худалдааны хууль бол анхудаага орж байгаа хууль. Монгол худалдааны хуульгүй хүртэл явж байгаа нь өнөөдөр одоо их хурлын гишүүд маань дэмжиж ойлгож ингэж явж байгаа зүйлээ гэдэг би онцолж хэлчихье. Хэзээ ямар үр ашиг гарах вэ гэдэг нь бол энэ худалдааны хууль батлагдсны дараа энэ олон гэрээ хэлэлцээрүүд хийгдсэний дараа гарах бах. Хамгийн анхны одоо бид нар үндсэндээ бол Японтайгаа бол одоо худалдааны чөлөөт хэлцээрийн чөлөөт худалдааг эрхлэх юм хэлцээрийг хийж штеп. Энэ дээр бол Монгол Японы хооронд бол үнэхээр энэ зөв зохицуулалттай экспорт импорттой харьцаатай ийм худалдаа үйлдвэрлэл явна гэж бид найдлага тавьж байгаа. Энэ бол хамгийн том алхам болсон бидний хувьд. Цаашдаа бол дэлхийн худалдааны байгууллагын энэ тавигдж байгаа шаардлагын хүрээнд бид нар бас хийх чадах хэвээр зохицуултаа хийх ёстой гэдэг дээр би санал нэгдэж байгаа. Жишээлбэл дотоод үйлдвэрлэж байгаа хийж чадж байгаа барандаа импортын галын татварын зохицуултыг зайлшгүй Монгол улс хийх ёстой. Энийг урд нь хийх гэж олон удаа оролдсон боловч энийг бол үр дүн гаргаж тийм зүйлийг хийгээгүй юм бэлээ. 90 оноос хойш дэлхийн худалдааны байгууллагын одоо дүрм журмыг дагаж мөрдөж байна гэдэг импортын татвар манай зөвхөн 0-5% хооронд хэлбэлдэж байгаа. Энийг ерөөсөө олон жил огт хөдөлгөөгүй. Эндээсээ болоод бид нар нэгдлийн өрөөсгөл зүйл юу гарсан гэхээр үнэхээр дотоодынхаа үйлдвэрлэлийг боомлсон бол бодит зүйл болж хувирсан учраас импортын татварын зохицуултыг хийх хуулийн төсөлийг яамн дээр бэлдээд улсын их хурлд өргөн барих, засгийн газарт өргөн барих бэлэн болсон байгаа. Энэ хуулийн зохицуултыг, татварын зохицуултыг бид нар хийнэ гэсэн ийм бодолтой байгаа. Импортын экспортын нэг цонхны бодлого гэдэг дээр энэ ерөнхий хуулинд бол тодорхой тусгацсан юм бол байхгүй. Би түрүү хэлсэн экспортын тухай хуулийн төслийн хийх тухай ажлын хэсэг манад судалгаагаа бол манай яам дээр хийгдэж байгаа. Энэ дээр бол экспорт эрхлэхэд шугам ямар бодлого тавих вэ гэдэг бол бид нар тодорхой болгоно гэсэн ийм бодлого байгаа. Импортын хувьд бол ерөөсө бензин шатхуун би зүгээр сууд тоогоор нь хэлье. Бензин шатхуундаа бид нар нийт одоо импортын 5.2 тэрбум долларын 1.5-ыг бид нар шатхуундаа хэрэглэдэг. 1.5-ыг бид нар унжаага машин болон түүний эд ангид хэрэглэдэг. Нэгийг нь болохоор бид нар хуванцар химийн бүтээгдэхүүн авах ийм цемент мемент гэсэн бусад зүйлдэд хэрэглэдэг. Яг хүнсэнд зориулсан одоо хүнсийг бид нар одоо нэг хэрэглэе гэж үзье л да тийм үү. Эндээ бол нэг 300 саяг л хэрэглэж байгаа арт юм. Тэгэхээр бол үнэхээр бол тансаг хэрэглээ бол үндсэндээ бол бидний унж байгаа машин хэрэглэж байгаа тэрэнд зарж байгаа сэлбэг эдэнг гэд одоо таны одоо яриад байгаа нэг ийм хэрэглэр бол их явж байгаа л да. Тэгээ бидний ерөөсөө үйлдвэрлэлээс олох орлогын тухай асуудал дээр аж үйлдвэрийн яамны бодлого энэ импортын энэ тооцоол дээр нэг нүгэлхэд тулгуурлаж байгаа. Тийм учраас энэ бензин шатхууны асуудлаа өөрсдөө боловсруулъя. Төмрөө өөрсдөө хий. Энэ тансаг одоо гаднаас одоо том том машин манайд одоо Монгол ийм том джип ундаг, ийм олон джип ундаг улс орн манайх шиг улс орн их цөөхөл байд юм билэ. Тэгээ бид нар ийм л хэрэглээтэй болсон хүмүүсэд тэгэл энийхээ хажуугаар валютын савладаг ийм л арт юм. Тэгэхээр энэний 70% эзэлж байгаа энэ зүйлээ бид нар хомхохгүй болвол иймэрхүү байдлаар энэний зүг зохицуулсан үйлдвэрлэлийн асуудлаа шийдэхгүй худалдаагаа зохицуулахгүй иймэрхүү байдлаар бидний ирээдүй бол бүрхэг байна гэдгийг харж байгаа. За баярлалаа.